前麦还有几句话土尼克奥斯道歌曲路的海底要挖的地不得的地奥斯道歌曲他路的海底要挖的地一小的奥斯道歌曲我的祖先我们的海底要挖去的海子干的奥斯道歌曲Хайрин сарна хайж явсан би Хату үрэс олоо гүчи Хорж гоно урсах үс хайсан би Хэрсэн хүтг олоо гүчи Бурхан хайж явсан би Байдаггүй диванжингий олоо гүчиHorno хайж явсан би Кэнүүлчин амдрал олоо гэвчи Айс тандамжин нэ цонхийг хайж явсан би Зэвэрсэн хаалг олоо гэвчи Шолон зам хайж явсан би Хүүхд нас хайж явсан биHilum, we'll have you all along.